Итгэмээргүй хачирхалтай явдлууд. Амьдрал дээр заримдаа итгэхийн аргагүй хачинж ихтэй зүйлс олон тохиолддог. Дэлхийн ертөнд нууцлаг ойлгомжгүй зүйлсээр дүүрэн байдаг. Небраскагийн сүмийн дэлбэрэлт 1950 онд Небраскагийн сүм дэлбэрэхээс яг 50 минутын дараа найрал дууны бэлтгэл нь эхлэх ёстой байжээ. Эмнэлтэй явдал болж найрал дууны хамтлагийнхан бүгд дэлбэрэлтэд өртөх байсан ч хачирхалтай гэмээр тохиолдлоор хамтлагийн бүх гишүүд цагаасаа хоцорч ирсэн байна. Тиймээс барилга нурахад дотор нь хинч байгаагүй гэдэг. Тэд бүгд янз бүрийн шалтгаанаас болж хоцорчээ. Удирдаач нь хүмээ угаалгын газраас аваад, харин зарим нь өглөө сэрүүлгээ сонсоогүй унтсан. Түүнчлэн дуртай радиогийн нэвтрүүлгээ дуустал нь сонсож байгаад хоцорсон зэргээр бүгд тус тусын шалтгаанаар найрал дууны бүртгэлээсээ хоцорч ирсэн байна. Сүмийнхэн тохиолдсон энэхүү явдлыг ихэнх хүмүүс бурхны бэлэг хэмээн итгэдэг ажээ. Гитлерийн энэ зургийг 1889 онд Германы зураач Урм Баримлч фон Эшлюк зурж байжээ. Уг зурагт тэр сүзэлт бурхан буюу Ватан хүмүүсийг хэрцгийгээр хөнөөж байгааг дүрсэлжээ. Хачирхалтай нь энэ зургийг зурсан онд буюу 1889 онд Адальф Гитлер төрсэн бөгөөд зарим хүмүүс үүнийг Гитлерийн хоморголон устгалт хэрцгийн алдлуудыг зөвлөсөн гэж үздэг байна. Түүгээрч барахгүй энэ зураг нь Адальф Гитлерийн дуртай зургуудын нэг байжээ. Зурагт дүрсэлсэн Ватаны царайчаас Гитлертэй тун төстэй харагдаж байгааз Германы домогт өгүүлснээр Ватан нь дайны бурхан байсан бөгөөд маш олон хүнийг алж улс орон даяар хөксдийн цуваа үүсгэн өөрөө тэргүй иргэнт нь явж байжээ. Жирийн нэгэн тохиолдол гэхэд дэндүү хачирхалтай. 2000 онд гарсан алдарт Симпсонс цуврал киноны нэг ангид Дональд Трампыг Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч болж байгаагаар дүрслэн үзүүлдэг. Харин тус кино дэлгэцнээ гарснаас 16 жилийн дараа тэр бомтон Дональд Трамп нь ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөж ялалт байгуулсан юм. 1953 онд телевизийн хөтлөгч Эрүг Зинет Лондон хотод ирж 2-р Элизаветагийн хаан ширээнд залрах ёслолыг сурвалжилжээ. Тэрээр Савой гих зочид буудал байрлахдаа өрөөний шүүгээнээс өмнөх зочны эд зүйлийг олсон байна. Харин тэрээр тус эд зүйлийг сагсан өмгөгчин од хаари хааны нэгтэдийг мэдсэн бөгөөд түүнд өгөхөөр хадгалж байсан аж. Гэтэл үүнээс 2 хоногийн дараа Гүвзинэлэд сагсан өмгөгчин хааригаас цагтал ирсэн байна. Тус цагтал хаари хааны Парис хотод нэг зочид буудал буухдаа өрөөнөөс нь 90 Гүвзинэлийн нэрийг бичсэн зангиа олсон тухайга дуулгасан байжээ. Ингэж хоёр өөр зочид буудлаас нэг нэгнийхээ эд зүйлийг олсон санамсаргүй тохиолдол гэхэд тун бэрх юм. Хамгийн чадварлаг төдийгүй харгас хэрцгий удирдагч тэмээгддэг Алдарт Адальф Гитлер болон Наполеон Бонапарт нарын тухай мэдэхгүй хүн гэж үгүй. Харин тэдний түүхийг судлаад үзвэл ижил төстэй зүйлс олон байх юм. Тэд адил эх орноо мандан бадраж, газар нутгаа өргөтгөх хүсэл тэмүүлэлтэй байсан. Зорилготой хүрэхийн тулд олон сая хүний хөнөөсөн, дэлхийг эзлэхийг хүсдэг байсан гихчлэн давхцах зүйл олон. Харин Наполеоны хүчээ авч Францын эзэн хаан болсноос 129 жилийн дараа Гитлер Германы удирдагч болсон. Наполеоныг Орос улстай дайн зарласнаас 129 жилийн дараа Гитлер Орос улстай дайн зарласан бол Наполеон Оросуудад ялагдсанаас яг 129 жилийн дараа Гитлерч мөн ялагдсан байдаг юм. Титаникийн сүрэлийг зөвнсөн зохиолч Морган Робертсны Титануудын сүрэл зохиол алдарт Титаник хөлөг онгоцны сүрэл болохоос 14 жилийн өмнө буюу 1898 онд зохиогдсон ч төдийлөн нэрт гараагүй юм. Гэвч Титаник хөлөг онгоц сүрсний дараа тус зохиолыг муу яр зөвнсөн гэж үзэх хүмүүс ч цөөнгүй байжээ. Хачирхалтай зохиол дээр бичигдсэн зорчигчийн тоо, хөлгийн хэмжээ, аврах зарны тоон хүртэл Титаниктэй яг ижил байсан гэдэг. Орос тагнуулч Норман Мейлер хэмээх зохиолч Барбари Шор хэмээх романа бичиж байхдаа нэгэн орос тагнуулчийн тухай дурджээ. Уг романд орос тагнуулчин жирийн туслах дүрмэд бичигдэж ирсэн боловч төгсгөлийн хэсэгтээ маш чухал дүр болдог гэж. Харамсалтай нь уг романыг бичиж дуусны дараа Америкийн нэгдсэн улсын цагаачлалын албаныхан зохиолч Норман Мейлерийн яг доод тахвас нь нэгэн орос тагнуулчийг баривчилжээ. Тагнуулчийн нэрийг Рудольф Абель гэдэг байсан бөгөөд тэрээр тухайн цаг үеийнхээ шилдэг тагнуулчдын нэг байсан байна. Зохиолч Романыха баатрыг доод давхарт нь амьдарч байсныг төсөөлөгчгүй явсан гэдэг. Америкийн нэгдсэн улсын түүхэн ерөнхийлөгчд Авраам Линкольн, Джон Кеннеди нарыг ижил заяа төрөхтэй байсан хэмээн түүхчид үздэг. Учир нь Авраам Линкольн 1846 онд, харин Джон Кеннеди 1946 онд Конгресст сонгогдож байжээ. Үүгээрч дуусахгүй Линкольн Порт кино театрын урд толгойдоо буудуулан нас орсон бол Кеннеди Форд машин толгойд тус газартаа буудуулж харамсалтайгаар амиа алдсан байдаг.
Тэдний хөнөөсөн алуурчдын нэрний үсэг адил 15 бөгөөд ерөнхийлөгчд 4 хүүхэдтэй Билли Грахам гих найзтай байсан гэдэг. Хоёр нэмэгтэй нэг ажилд орохоор ярилцлаганд орсон байна. Хамгийн хачирхалтай нь тэдний Эйн Кэмпбелл гэдэг байсан төдийгүй адил 1941 оны 3-р сарын 13-ны өдөр төрчээ. Тэдний аавыг мөн л адил Роберт Кэмпбелл гэдэг байсан бөгөөд хоёулаа 1959 онд цэргийн хүнтэй гэр болож хоёр хүүхдийн ээж байсан. Энэ нь бүсгүйчүүд болон ярилцлага авч байсан хүмүүсийг бүр алнааруулж хэрэгжээ. Нэр төвчмийн зохиолч Жорж Хандл нь 16-р зуун Лондон хотын Брук гудамжны 25-р байшинд амьдардаг байсан бол гитарч Джими Хендрикс нь 19-р зуун Лондон хотын Брук гудамжны 23-р байшинд амьдардаг байжээ. Тэд өөр өөр зуунд боловч ойролцоо байрлах байшингуудад амьдарч байсан бөгөөд хөгжмийн салбарт хувьсэл хийж явсан гайхамшигтай хүмүүс билээ.